Өдрийн мэндийг хүргэн үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлгийн шинэ дугаар Уфтал цайдан сумаас үзэгч та бүхэнд хүрэх гэж байна. За Уфтал цайдан сумыг зорьсон учир гэвэл үнэхээр онцгой юм аа. За бид энд нэгэн охины хүсэл мөрөөдлийг бид биелүүлэх болно. За үзэгч та бүхнээс төрхөн нууцлын нэвтрүүлэгтэйгээ хамт ээж хэний хүсэл мөрөөдөл нь хэрхэн биелэхийг хамт ээж үзээрэй. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэгчээр 20 жилийн туршлагатай өгөөж гурил компани хамт олон оролцож байна. За нэвтрүүлгийн ивент тэгчээр Монгол Мэд нэгдсэн эмнэлэг ажиллаж байна. За ингээд бүгдээрээ Уфтал цайдан сумраа хөтлөцгөө. Сайхан хаварч чинь үү? За сайн байна уу? За ихч сайхан хаварч чинь үү? Би тэнхээ дангуу. Данг. За хэн гэдэг лээ? Ганцдаг. За хэдүүлээ амьдарч байна. Гороол амьдарч байгаа хүмүүс яг. Тэгээ яг гэртэр тэгээ яг нэг болох юм бол өөрөө нэг жоохон би мутан үгүй яг өөрөө жоохон сууж байгаа тэгээд унах юм л та тэгээ яг. Сайн уу? Сайн уу? Хичээлэнд харч уу? Шалгалттай байсан юм уу сая? Гүү хичээлтэй зүгээр математик шалгалттай. За. Танилцсанаа. За, намайг Жавзан Талам гэдэг Төв аймгийн Уфтал цайдан сумын бүрэн дунд боловсролын 12 дахь ангид сурдаг. Төгсгөөд хичээл их байна уу? Нэлээ тэгээд. Хичээл ихтэй хажуугаар нь ээжигээ асраад байгаа тий. Ээж нь ер нь хизэнээс ингээд унаад хэлсэн ээжийн талаар жахан дэлгэнгүй яриач. За, манай ээж ингээд айлаас бол 8 улаа. Тэгээд баг одоо 6 настайгаас ер нь ундаг болсон. Айлын том охин болохоор санаа зовох юм их байгаа зү гэрт нь. Харин тий. За юу юунд вэ? Тэгэл ээж дүү өөрийнхөө хичээл ном одоо яаж төгсдөө гэл. Тэгэл нэлийн санаа зовох юм их байна да. За өдөрт ер нь юу хийж амжуулж ийн өглөө осоод Өглөө эрт босоод тэгээд ерөнхийдөө өдрийнхөө гал төлөвийг бэлтжээд тэгээд сургуулаа яваад ирэхэд ер нь хаяа ингээд гэр мэр зэврүүн байдаг. Тэр үед ингээд галаа төлнө. Тэгээд усгүй болсон тохиолдолд дүүтэйгээ ярьж агаад бас ингээд ус мусандаа явна. Тэгээд бас ээжийнхаа ер нь хоол цайг нь өгнө. Тэгээд тэгжэлтэй одоо угаасаа 12 дахь анги хэмчээ сонгон дугуулантай. Тэгээд өдөөс хойш бас сургууль явах шаардлагатай. Тэгээд сургууль руугаа явдаг 3 гээд бүгдийг ер нь амжуулж чадчихна уу? Бүгдийг ерөнхийдөө дүү байдаг болохоор дүү манаас айгүй их тусалдаг. Тэгээд дүүтэйгээ бас хамжаад ерөнхийдөө хийхээ хэлж байдаг. Тэр нь бол амжина уу? Медаль авч ирсэн зургнууд нь байна уу? Медаль авч ирсэн зураг өрнөсөө байдаг юм. Төөх ямар олон медаль таам бэ? Энэ юуны медаль юм? Саксны медаль юм тий? Энэ болохоор бас сургуулийн. Энэ шатрих байна. За шатар. Шатар энэ физикийн олимпиад гинэ. Өөх ямар олон авьяастай байна вэ? За энэ юуныхээ Монгол ус гэсэн энэ. Энэ юуных Монгол бичгийн олимпиад. Одоо юу сонирхож байна? Аль хичээлдээ сайн байна? Ямар хичээлээр олимпиад юу өгөх гэж байна? Ийш өгөх гэж байна. Хим, биолог, математик, англи хэл гэсэн 4 хичээлээр дээр нь ийш өгнө гэж бодож байгаа. Том болоод ямар хүн болъё гэж бодож байна? Том болоод ер нь хүмүүсийн амь насыг аварсан тэгэл ачтай эмчил болно гэж боддог шүү дээ. Яагаад заавал эмч гэж? Одоо ингээд манай ээж өвчтэй, тэгээ ер нь манай ээжтэй адилхан өвчтэй, манай охтол ер нь бас дахиад ганц 2 хүн байдаг. Тэгэхээр тиймэрхүү хүмүүсийг эмчлэн гэж бодоод тэр ер нь эмчл болохыг хүсдэг. Тэгээ хаяа ээж манай ихэд ингээд ухаалтсан байх жишээний иймэрхүү хүнд явдлууд ер нь болдог. Тэгэл тэрнээсээ болоод ер нь эмч болъё л гэж бодсон.
Ээжигээ ер нь хэр олон баярлуулж ирсэн. Ээжигээ ер нь бол тэгээд дуртай юм авч өгөөл ер нь их баярлалтай ш. Ээж нь юу дуртай? Манай ээж шоколаданд аяг их дуртай. Ээжтэйгээ юм ярихаар ээж нь тийм юмгээ хариулаад уг нь ойлгоно үстэй. Ер нь бол ойлгоно. Тэр ерөнхийдөө хаяа юм яриад тэгэл ер нь дүү бид гурав хоорондоо бас хаяа ярьж суудаг. Тэр үед ерөнхийдөө хамгийн их аз жаргалтай инээлтэй. Өрхийн орлого нь хэдэн төгрөг вэ? Өрхийн орлого 140 ээжийн юуны мөнгө, группийн мөнгө гэж өгдөг. Тэгээд юу яадаг? Ээжийн дүүнер болоо эгчнэр ер нь тусалцаа үзүүлдэг. 140 мянган төгрөг юу зарцуулж байна? 140 мянгаа тэгэл дүү бит хоёрын хувц сунар гэл тиймэрхүү юм. Тэрнээс идэх мэдэх юм бол энэ ихчил гаргаад өгч тий ээж ихчин. Энэ 3 сарын 140 мянган төгрөгөөр амьдардаг. Ээжийн группийн мөнгө. Ээжийн группийн л мөнгө байхгүй 140 мянган төгрөг. Тэгээд тэр мөнгө нь бол эдний өмсөж зүүхэд юунд хаана ч хөрөлцөхгүй. Төлөө мод ингээл бид нар л ингээл тал талаасаа л тусал дэмжээл энийг дундаа аваад явдаг болохоос яг өөрийнх нь амьдрал бол яагаад ч идэж ухтаал таардаг энэ 340 мянган төгрөгийн мөнгө нь. Тэгээ яг манай хүүхдүүд ч юм уу миний дүүгийн хүүхдүүд энэ төр хувцснараа бол яг ингээд дамжуулаад л илүүчлээл би ч гэсэн өөрийнхөө өмсөж үхээс дүүдээ өгвөл өмсөж үхээр бол яг хөө бид нар бол тал талаасаа дүүгээ ингээд хар сандаад дундаа л тэгэл аваа явж байгаа даа. Энэ байшин хэний байшин? Энэ байшин болохоор нөгөө юу манай ихчийн дэлгүүрийн ингээ галлагааны өрөө тийм өрөөгөө ингээ баг зэргийн тогтчвол тэгээд тэг бид уруу зүг амьдэрдэг. Өглөө өдрийнхөө говь гол гэж байна. За юм ээ. Өчсөн тий. Ээжигээ өвчтэй байхыг хараад жахан сэтгэл нь эмзэгэлдэг байх та ингээ эдгээч хэмсэн эмийн цагт нуулгач хэнсэн гэдэл. Өглөө явахдаа эмийн уулгана орой ирээд эмийн уулгана. Тэгээд өөр бусад ер нь байхгүй төлөвчих уу яаж чухал гэх ерөнхийдөө санаа зовлт их байдаг. Толовгүй сэтгэл нь цавцагаа суши тожда над санагдах миний хайртай ээжи. Одоо ер нь 3 удаагийн том төлөгдөлттэй. Тэгээ заримдаа ерөөдөө ингээд ширээ мэрээ авдар мөргөөд унах чинь ингээд хаяа янз бүрийн газар нь хөхөрцөн толгой молоо ингээд хавдсан байх жишээ тий. Тиймэрхүү нэг урд дэмжтэй. Тэгсэн чинь л ингээд ээж төлөгдчихлээ гэл тэр үстэ амар болчихсон. Сүүнд төлөгдсөн. Тэгээ одоо ингээд яг гоё эсгээ төлцсөн. Яг тэр нь болохоор тэр үстэ нэг юм төлөгцсөн үед л аюу. Тэгээд имлэг дээр ирээл асарсан чи ингээд сувлагч нь тос энэ зүгээр л төрчих юм бүрөө төрхээд тэг ингээд хамгийн бисэн нуулуулсан болцсон. Тэгэл дэмэрэл амар юм. Ээжтэй ч надад тусалж чадах юм юу гэж боддог. Ээжтэй тусалж чадах юм уу? Имчлээ ирүүл тодоо ямар ч дахиж яас төлөвлөхгүй л гэж. Ээжээ ингэ шаналхгүй өөрөө орно шаналжсэн бол хамаагүй дээр ахгүй юу? Айгүй их бодчихсон. Ээжтэй ер нь хайртай гэж хэлжсэн үү? Ээжтэй ер нь л хайртай гэж хэлдэг. Ийш тэгэл ерөнхийдөө олимпиад тэмцээн явахад ээж амжилт төсөй гэж намайг нүүсэл тэрэл. Би ч гэсэн тэгэл үнсэл. Тэгээд явахад ерөнхийдөө амжилттай оролцсон юм шиг санагддаг шин. Толовгүй сэтгэл нь цавцагаа суши тожда над санагдах миний хайртай ээжи тожда над санагдах миний хайртай ээжи. Хамгийн амттай био чатаргана. Биогоо надгийн үстэй.
Чи бүр гом иддэг болоо та. Одоо ч өвдөхгүй юу? Энд чи гом биш. Бэлдэж хатаасан хоол байхгүй юу? Бэлэн хоолны шинэ үеэллээ. Гурав биш нэг удамд шинэхэн махногоог бүхлээр нь хөлдөөж хатаасан шинэ технологийн бэлэн хоол. Хоол нь ч хоол юм аа. Мистер бэлэн хоол. Хараад хайрхан тарсан шүүс тагны шүүс байдаг баггүй юу? Япа. Яг түүс юм шиг байглаараа хамгийн амттай био чатаргана. Биогаар авдаг юм шүү дээ. Дүүгээ айгу мундаг одоо багш болгоод За. тийм тэгэл өөрөө юм нэмч болоод дээжтэйгээ хорлоосоо хамдэрнаа л гэж ярилцдаг. Эрүүл мэндийн төлөө эрдэм чанар тэмрэг сэтгэлдээ хамгийн зориултаа хангалтыг За чи магадгүй ангаах чи өөрөө өндөр босготой шүү дээ. Тэгэхээр тэнцэхгүй байвал яа гэж бодож байна. Өөр сургууль ч юм уу эсвэл өөр мэрэгжил бодсон юм байгаа юу? Бүр нь өндөр шүү дээ. Тийм 6 жил сурна. Эмчээр совилгчаар ихээр 4 жил сурна. Тэгэхээр төлбөрөө яа гэж бодож байна. төлбөр дээрээ жоохон баг зэргийн санаа зовжул байгаа. Хаанаас болох юм мэдэхгүй. Заав хэрэг гарч ийн завдна гэлмаа. Заавных гардгүй мөө одоо төгсөх анги тэгээд яхад ээж өвчтэй. Одоо 3-аас хичээлтэй юу? Тий одоо 3-аас биологийн татлагатай. За тэгвэл сургууль дээр ч очиж үзье. За тэгээ. Өдрийнхөө гавгаад гэж. За энэ өчсөн. За бид Жавзан долмынхаа сургуультай танилцах гад ирсэн байна. Угтар цадам сумын улсын тэргүүний 1-р сургууль, хэдгээр сургууль гэж явдیں۔ Ер нь тэдгээр сургууль гэж явдаг зүгээр л улсын төрөний сургууль юм. Одоо давтлагатай байлоо. Биологийн давтлагатай. За тэгвэл ингээ зааж өгөөд сургуультай нь ямарчсан танилцъя те. Цоцсон гайг байгаа. Гайгүй ах. Багштай юу гэж хэлэх юм? Багштай юу? Тэгээ өнөөдөр хэлсэн дээ. Намайг урдаа түрүү байхгүй шүү. За. Энэ нэг. За. Энэ кабинет гинэ. Цэрцэн. Чамд баяр өгөөд байна уу? Надад баяр өгөөд байна уу? Сэвэдгүй байна. Асуух юм ангийнхнаасаа багшаасаа. За. Тэгээ. Чи гавьяатай үйл байгуулсан юм шүү. Итгэхгүй. Мороодол бieldeg зүрхээ итгэлээр дүүрэг зүгээр суулгүй юу. Тестлийн мөрөөдөл биелийн нэвтрүүлгээс за ангаахын шинжлэх ухааны үндэсний их сургуультай хамтран Жавзан долмынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлээд хүний хэмжээр 6 жил тэтгэлэгтэй сурах эрхийн бичгийг олгохоор ирсэн юм аа хүүхдүүдээ. Юу эсвэл мэдгүй байна. Хэрэг баяртай. Ээжигээ асрын эмч болъё гэжсэн чинь хүсэл байсан шүү дээ. Тэгэхээр ямар ч хэлсэн 6 жил хүний эмчийн мэрэгчлэр ангаах ухааны үндэсний их сургууль 100% үн төлбөргөө сурах эрхийн бичиг чамд өгч байна. Юу эсвэл мэдгүй байна. Чиний мөрөөдөл байсан уу? Байсан. Үстэй бодоогүй байна. Хүсэл мороодол биелэх юуролтой хүний хорвоо
хүмүүсийн амнасыг аварсан тэгэл ачтай эмчил болно гэж боддог шээ. Хүсэл мөрөөдөл биелэх Хамгийн хүсэж байгаа нь ээжигаа л ирүүл болчих юм. сайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай. За та бүхэндээ бас маш их баярлалаа. Нээч хүүхдийн гэсэн хүсэл мөрөөдлийг биелүүлэхийн төлөө манай хүүхдийг сонгож хүүхдийн маань бас хүсэл тэмүүлэл минь хүлээж авсан бас баярлж байна. Та бүхэндээ бас ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ манай жавзаа бол тэгээд өгний итгэл найдвар даах чадвартай их мэрэгдхээ тийм хүүхд байгаа. Тийм болохоор ер нь тэгээд ээжигээ асран хүмүүлэн гэсэн хүсэл мөрөөдөлтөө ингээд багч чулууныг алхамшгүй ингээд хүсэл мөрөөдөл биелүүлж өгч байгаа юм чи. Энэ мөрөөдлөө улам тээсээр хүсэл мөрөөдөлтөө заавал хүрнэ гэдэгт нэр нь найдаж байна. Бүх зүйлд их мэрэмтгий. Сайн удаа тэгээд сургуульд их амжилттай сурах гэж бодож байна. Тэгээд тусалж тэмжин найз таартай шүүсэй. За. Тэгээд минь найз мөрөөдөлтөд хүрсэнд баяр хүргэе. Найз таартай шүү. Ангаах ухааны үндэсний их сургуулиараа очиж батламжаа гардаж авнаа. Одоо бид нартай хамт явж чадах уу? Одоо юу? Тийм. Эсвэл чадхаа. За, тэгвэл бүгдээрээ явах уу? Яаж идэхгүй байгаа юм бэ? Ресет гэж өгдөг. Хэлнэ. Хамгийн дөрөнд очиж хэлнэ шүү дээ. Ээжтэй хоёртай хамгийн дөрөнд очиж хэлнэ тий. Тэгээд хот руу шууд явъя тэхүү. Ээжийн дуртай юм юу авсан? Монда, шоколад, тэгээ бомбо. Бомбон дуртай маа. За. Ээж нь гайгүй байгаа, унчихгүй байгаа. Хит баярлуулж болохгүй гэдгсэн шин. За тэгвэл Тэнгэр ариун хайранда гойнега ножсгсэн. Ээжээ. Охин дичтэй. Заяаг мэдгшилж өгсөө. Толовгүй сэтгэл нь цавцагаа суши тожда над санагдах миний хайртай ээжи тожда над санагдах миний хайртай ээжи Хэрэг баяртай. Энийг чаатна. Охин надад эмжлөө таныгаа эмчлээ. Тэгээ дүү гурлаа аз жаргалтай сайхан амьдрнаа. Нүдэн дархан мөлмөсчиг мэрмэрж яваа хүүгээ Нүгэр дархан жаргалчиг энтерж яваа хүүгээ Яа. Яасан. Зүгээр л баярлаад хэлэх үг болтгоо. Өөр нэг баяр гинтийн баярлал гэдэг чинь баярлал гэж сонир санагдаад байна. Би бас эхлээл уцраа болохгүй үзсэн. Ийм том бэлэгч гэж юу байхгүй юм. Бас л юу хэлмээр юм бэ? Дүүгийн маань ингээд юу ирээдүйд ийм сайхан мэрэгжил эзэмшүүлээд ээжигээ эргээд эмчлэн асран соёлны ээж байдгаанаа тий одоо ийм олон өвчтөөс шаналж байгаа хүнийг эмчлэн гэдэг бол бас юу гэж хэлмээр юм бэ? Баярлалаа. Би таныг баярлаж байгаа гэж бодож байна. Энэ бас хэрийн хүнд одоо ийм том боломж бол олддоггүй. Мөрөөдөл хэлж гин гээд ийм нэвтрүүлэг явж л байдаг. Би ингээ манад хүрэл ирнэ гэж ерөөсөө төсөөлөж юм бэ. Хамгийн амттай био чацаргана. Яагаад надгийн үстэй?
Монголын ирээдүй болсон хүүхэд багчуудын хувь хүний хөгжилд анхаарч, гоо зүй урлагийн мэдрэмжтэй болгохыг эрхэм зорилгоо болгосон дэрэм сургалтын төв өвөл цагийн нээлттэй хийж сургалтын төлбөрөөр 50% хямдрууллаа. Хэрвээ таны хүүхэд жүжиглэх, хөтлөх авяас чадвараа хөгжүүлэх сонирхолтой, өөрийгөө зөв илэрхийлж сурах хүсэлтэй, телевизэн болон тайзны уран бүтээлд дүрээ мөнхөлж үлдээх хүсдэг бол та манай сургалтанд хүүхдээ сургаарай гэж зөвлөе. Учир нь манай дэрэм сургалтын төвд сурснараа өөрийгөө бусдад бүрэн дүрэн илэрхийлж сурна. Хэл ярианы харилцааны зөв хөвшилтэй, урлагийн болон гоо зүй мэдлэгтэй болно. Мөн хүүхдийн нэвтрүүлэг хөтөлж, камера, микрофонтой хэрхэн зөв харьцах мэдэгдэхүүнтэй болж, суралцах хугацаанд итвэх зүтгэлтэй, шилдэг нь байж чадвал шилдэг төгсөгчдийг реклам, кино, клипийн тоглоулаараа давуу талтай. Бүх хичээл онлоос гадна дадлага дээр суйрлан явагддаг учраас өөрийгөө камерын өмнө хэрхэн өөрчлөгдөж, ямар ур чадвар эзэмшиж байгаагаа өдөр тутам хянаж мэдэх боломжтой юм. Манай сургалтын төвнөөс суралцах хүсэлтэй хүүхэд залуус та бүхэнд зориулан 50% хямдрал зарласан байгаа тул амжиж бүртгүүлээрэй. Сургалтанд 8-аас дээш насны хүүхдүүд суралцах боломжтой төдийгүй 7 хоногийн 3 өдөр хичээлдэг ба төлбөр 100,000 төгрөг. Төгссөн хүүхдэд батламж олгоно. Танай хүүхэд манай сургалтын төвд сурах цаг өдрөө өөрөөс сонгож болдог гэдгийг танд дуулгая. Манай хаяг Баян бүрдээс Дөлгөөнүүр явах замд гэрэл төвийн 2 давхарт байрлаж байна. За мөрөөдлийн нэвтрүүлгийн уран бүтээлч Догтаал Цадам сумаас явсаар агаад анаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль дээр хүрэлцэн ирсэн байна. За Жазандлан охинтойгоо хамт ирлээ. Тэгэхээр анх удаага сургууль дээр ирж байгаа. Тий. Ер нь ингээ харахад айгүй гоё сургууль. Үнэхээр энэ сүрдмээр энэ том сургуульд 6 жил эмчийн мэргэжлэр сурах нэ. За сургууль дээр ирсэн анхны сэтгэл ямар? Ер нь айгүй сайхан байна. Үгээр хэлшгүй. Тэгээ манай сургууль ч гэсэн айгүй гоё. Тэгээд энэ гоё сургууль сурна гэдэгтээ үнэхээр баяртай. Тэгэхээр одоо орж батламжаа гардаж авна. Бидний хүсэлтэд хүлээж авсан энэ хамт олонд бол талархаад баршгүй энэ цаг мөчийг бол би ч гэсэн хувьдаа бүр сэтгэл догтлон төгшин хүлээж исэн. Тэгэхээр өнөөдөр чиний хүсэл мөрөөдөл биеллээ. Одоо ингээд хамтдаа хоёлаа сургууль руу гараа. За. Сайн бацгаана уу? За. За бид Жазандлан охиныг аваад ирлээ. Юун төрөнд бидний хүсэлтийг хүлээж аваад Жазандлан охины хүсэл мөрөөдийг биелүүлээд сургуульдаа бас авахар олсонд танай хамт олондос баярлалаа. За юуны төрөнд баяр хүргье. Тэгэхээр Жаглалын зөвлөлийн гишүүдэд товчхон тайлбар хэлээ. Энэ мөрөөдөл биелдэг юм гэж энэ сайхан нэвтрүүлэг байдаг. Бид бүхэн мэднэ. Энэ нэвтрүүлгээс манай сургуульд хүсэлт гаргасны дагуу бид нийгмийн хариуцлага биелүүлэх, нэг ч гэсэн хүнд боломж олгох, ийм авьяаслаг, итгэлтэй, зүтгэлтэй, сэтгэлтэй ийм хүмүүсийг энэ их сургуульда элсүүлэн авч суралцуулах боломжтой гэдэг асуудлыг бид зөвшөөрсөн. Гэхдээ энэ хүмүүс маань юм хордон хүрээд ирнэ гэж үндэ бодсонгүй. Тэгээд энэ би энэ охинд батламжийг гардуулж өгье. Би уншаад өгье тийм ээ. Батламж Төв аймгийн Догтаал Цадам сумын харьяат ганц цаг огтой Жазандлан танаа анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн анагаахын суурь боловсролын дамжаанд 2017-2018 оны хичээлийн жилд хэлсэн суралцах эрх олгоо 2017 оны 4 сарын 19-ний өдөр гэсэн. Энэ батламжийг гардуулъя. За баярлалаа. Энэ бол Жазандлан гэж энэ охины хувьд бол маш том боломж гэж харж байгаа. Энэ манай сургуулийн босго өндөр олон хүүхдүүд элсэн суралцах хүсэлтэй байдаг. Магадгүй энэ чиний амьдрал тохиолж байгаа их том боломж, их том аз байж магадгүй. Тийм учраас энэ боломжийг миний өөрөө сайтар ашиглаад сайн юмж болно гэдэгт нь бид эргэлзэхгүй байна. Бид бүхэн танд их том итгэл хүлээлгэж байна гэдгийг бас ойлгоорой. Тэгээд амжилт хүсье. Хичээл сайн суралцаарай. За энэ их том мундаг сургуульд намайг ингэж үн төлбөргүй сургаж байгаа энэ хүү захирлууд болон мөрөөдөл биелдэг нэвтрүүлэгтээ маш их баярлалаа. Тэгээ би та бүхний итгэлийг яасан ч алдахгүй өөрийнхөө бүх чадлаад ажиллан суралцах болноо гэдгийг амлаж байна.
Завсан туламдаа бас баяр хүргэе. Тэгээ энэ боломжийг битгий авдаарай. Улам сайн хичээгээрэй. Тэгээ сайн эмч болоорой гэж нэгдүгээр би хүсэж байна. Хоёрдугаар манай сургууль бол өөрөө Монгол Улсын төрийн өмчийн тэргүүлэх их сургуулиудын нэг. Одоогоос 75 жилийн өмнө байгуулагдсан. Тэгээ Монгол Улсын хүн эмнэлгийн Монгол Улсын их сургуулийн хүн эмнэлгийн факультет нэрээр анх байгуулагдсанаас хойш одоо 75 жил болж байгаа. Анхны төгсөгч маань бас гараад 70 жил болж байна тийм ээ. Одоо хүртэл бас манай амьд сургууль байгаа хүмүүс байгаа. Ийм сайхан одоо түүхтэй. Тэгээ манай сургууль маань одоо анагаах ухааны дээд сургууль, анагаах ухааны их сургууль, эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургууль, дараа нь анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль гэсэн ийм нэр хаягтайгаар өнөөдөр ингээ хөгжиж өргөжин өгсөн ийм сургууль байна. Яг манай Жавдсан дулны маань одоо элсэн суралцж байгаа энэ хөтөлбөр маань бас өөр их онцлог хөтөлбөр өөрөлд манай сургуулийн одоо гол одоо имиж болсон ийм хөтөлбөр л хүний хэмжүүлдэг ийм хөтөлбөр байгаа. Тэгээд энэ хөтөлбөр маань одоо яг өнгөрсөн жил бас Европын холбооны ASEAN гэж байгуулахаар магадлал хэмжлэгдсэн. Өөрөөр хэлбэл нэг амжилттай төгсөх юм бол одоо яг өмнө нь бол Америк нэгдсэн улс босод одоо Ази орнууд үлийн зөвшөөрөгдсөн байгаа. Мөн Европын холбоонд очоод тэнд одоо лицензийн шалгалтаа аваад эмчийн үйл ажиллагаа эрхлэх ийм боломж нэгдсэн ийм хөтөлбөр юм шүү гэдгийг би аюу өнөөдөр хэлье. Дээр нь эрхчлээс манай сургууль өөрийн гэсэн эмнэлэгтэй болоо явчихвар тэнд одоо сургуульд бүх үйл ажиллагаа санжигдрээд одоо ингэ олон чанартай хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө нүд цавчилгүй зогсох энэ сайхан хүмүүсийг бэлтгэдэг үйл ажиллагаа нь улам өргөжчих юм байна. Тэгэхээр ийм сайхан боломжтой дэлсэн орж байгаа бас их азтай л гэж хэлж байна тийм. Батламжаа гарч явсан. Одоо ингээд залгаад бид яг анагаахын шинжилгээний үндэсний сургуулийн эко цогцлбор нь ороод ирсэн бэ. За яг одоо сандрал бол гайгүй болсон тий. Захирлуудын өмнө жахаа сандарсан. Гэтэ сэтгэл ямар вэ? Сэтгэл одоо маш ер нь айгүй гоё юм. Тэгээд энэ сургуулийн ч гэсэн айгүй дотор нь гоё, хүүхдүүд нь бас айгүй ер нь хичээнгүй юм шиг харагдчихээн. Тэгээд сая захирлуудын югаар ороход айгүй их сандарсан. Одоо өстэй 50 болсон өстэй гоё юм. 6 жил энд сураад хүний хэмчээр төгсөх нь шүү дээ. Өстэй үгээр хэлхий аргагүй. Ер нь тэгээ мөрөөдөл үнэхээр биелдэм байл гэж хэлж. Толомгүй сэтгэлэн цавцагаар суши тожда над санагдах миний хайртай ээжи тожда над санагдах миний хайртай ээжи. Үзэгчтэй мөрөөдлийн нэвтрүүлэг үргэлжлэн анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль дээрээс үзэгч та бүхэндээ хүрч байна. За та бүхэн санаж байгаа бол Жавдсан дулаан охиныг таньж байгаа хаа Төв аймгийн Угтаал цайдан сумаас бид анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуульд 6 жил дуртай мэрэгчлэр нь хүний хэм мэрэгчлэр сурах эрхийн бичиг өгсөн байгаа. Тэгэхээр өнөөдөр ингээд харсан чинь оюутан болцсон, цагаалаадаа өмссөн, бараг танихааргүй болцсон биз дээ. Сэтгэл ямар вэ анхны сэтгэл? Тэгтэл үнэхээр сайхан байна. Одоо ингээд сургуулаа ер нь бол одоо хичээж сурах болтлээ. Тийм. За анх оюутан болоод энэ сургуулаараа орж ирээд хичээл нь ер нь орцсон байгаа те. Тэгэхэд хичээл өнөөдрөөс эхэлж орж байгаа. Тийм. Тэгээд ер нь анхны хичээл хийж байгаа хүнд яаж нэг чэйжлэх юм их байна уу? Чэйжлэх юм одоо айгүй унших юм их орж ирнэ. Тэгээд ер нь бол уншихтаа би жоохон тиймэрхүүгээ. Тэгэл ер нь хичээгээд ээжийнхэн төлөө сурхаас өрөөр байгаа аахгүй. Энд хинэдэ байна? Энд чи оюутны байранд байгаа. Тэгээд манай их ах нар одоохон нөгөө гэр бүлтэй болохоор чинь тэгээ айлдаа хэцүү. Тэгээ оюутны байранд байгаа. За ээжтэй хоёр нь гэртээ үлдсэн үү? Ээжтэй хоёр гэртээ байгаа. Тэгээ саяхан манай дүүр нөгөө хичээлээ хувцсан тэрийг бэлтжээ явсан. За ямар вэ хотод орж ирээд ер нь хотод нэг орж ирж байгааг бах те? Хотод бол урд нь нэг хаяхан л орж ирдэг байсан. Тэгэл одоо яг ингээ хотод амьдрнэхээр жоохон соёлтой болно. За тий тэгээд тэгээ ер нь бол газруудын мэддэг болно. Ер нь гоё. Өнөөдөр санаа сургуулийн нээлтэнд ирсэн чинь оюутны аяг ихтэй юм бэ. Тэгэхээр бараг төөрхөр юм шүү сургуультай. Тий сая бол 07 хоног дээр манай сургуулийн ингээд танилцуулга хийсэн. Тэгээд одоохондоо бид нар бас сайн явж мэдэхгүй. Тэгээд хичээл мичээлдээ эртгээ ирэхгүй төөрөх бас хичээлээсээ хоцрох тиймэрхүү юм. Магадлал өндөр байна. Тий. За нэвтрүүлэг гарснаас хойш хүмүүсийн хандлага ер нь хэр байна? Хүмүүс гудамжинд яваад таардаг ч юм уу тийм байна уу?
Хүмүүс гудамжинд айгүй их тарахаараа хөөе тэр мөрөөдөл хэлдэг орсоо хүмүүн байна уу мөн үү гэж тэгэл надаа айгүй сайн ингээд ер нь л айгүй тиймэрхүү таньж байгаа. Саяхан яасан гэлээ? Саяхан нэг ихчтэйгээ байранда орж хоолндороо явж нэг ихч бүр ингээд эргэж хараад эвтерлээ тэгэл эргээ харсан чи би тэр хажуу дээрээс тэгээд тэгсэн чи хөөе нөгөө мөрөөдлөө хэлдэг ордог охин мөн үү гэд тэг мөн бай тэг тэртээ зүг хоол идэ тэгээ надаа мөнгө өгөөд за тэгээд цагаан халаад өмсөөд хичээл суухт ямар хөө вэ? Ямар ч сан хичээлийн шинжилгээ баярын мэд хүргэегүй юм. Хичээлийн шинжилгээ баярын мэд хүргэе. Баярлалаа. Хичээл суухад ер нь л айгүй гоё сэтгэл айгүй өндөр байгаа. Тэгээ энэ сургуульд орсон гэхээр ер нь л айгүй их баяртай байгаа. За тэгэхээр ямар ч сан анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн Баттбаатар захиралдаа бас баярлалаа гэж хэлэх нь зөв бах. Тэгээд энэ хамт олон бас одоо 75 жилийн ойн болох гэж байгаа. Тэгэхээр энэ их том айлын багш профессорууд бүгдд нь 75 жилийн ойн мэндийг бас хүргэе гэж бодож байна. Тэгэхээр чиний бас баярлсан сэтгэлийг энэ хамт олонд хүргэе те. Анагаахын шинжилгээ ухааны сургуулийн босгон өндөр тэгээ намайг анх энд алхаж орж ирэхэд хүлээн авсан ачид багш нарт профессор докторууд бүх агуу хүмүүстээ маш их баярлалаа. Би та хэдийнхээ итгэлийг алдахгүй сайн сураад ээжийг эмчилнэ. Магадгүй өнөөдөр энэ чиний амьдралын хамгийн азтай тэгээд хамгийн баяртай мөч байхаа л гэж бодож штэ. Ер нь л үгээр хэлээд баршгүй үнэхээр их сайхан өдөр байд. Одоо бид нар ч гэсэн тэгээд байгаа шүү дээ. За ямар азтай охин бэ? 6 жил энэ эмчийн мэргэжлэр өнгөө сорно гэдэг чинь ямар азтай охин бэ? Мөнгөтэй нь сурах сурч чадахгүй байх чинь ямар азтай юм бэ гэж хүмүүс тэгээд байгаа шүү дээ. Тэгэхээр чам ч гэсэн хүмүүс тийм хандлага гаргаж байгаа юу? Тий, ер нь л айгүй их азтай. Тэгээд сайн л зураарай. Хүний итгэл яасан ч алдаж болохгүй шүү гэд хүмүүс тэгээд айгүй их л ер нь л надад тиймэрхүү сургамж айлтна. За тэгээд ямар ч байсан онц сураарай, мундаг эмч болоорой. Тэгээд удахгүй ямар ч үр дүнгээрээ бид нар дахиад нэвтрүүлэхийн магадгүй төгсөгч чинь бид нар хамт байх гэж бодож байна. Тэгэхээр бидний мөрөөдлийн нэвтрүүлгийн түүхэнд ч гэсэн одоо 100 түүхтийг сургуульд оруулахад энэ их том сургууль анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль гэдэг босго өндөртэй сургуульд чамайг 6 жил өнгөө оруулж одоо сургасандаа бол бид нар бол маш их баяртай байна. Одоо бас бахархаж байна энэ хамт олноор ч гэсэн ингээд чамд хичээлийн шинжилгээний баярын мэнд хүргэе. Сургалтад нь бас амжилт хүсье. За баярлалаа. Миний хүсэл мөрөөдлийг биелүүлж, ээж дүү бид гурвын хүсэл мөрөөдлийг биелүүлж бидний амьдралын замыг гэрэлтүүлсэн мөрөөдөл биелдэг юм нэвтрүүлгийнхаа хамт олон ах эгч нартаа бүгдээрэнд нь маш их баярлалаа. Тэгээ би та нарынхаа итгэлийг яасан ч алдахгүй. Ээж дүү өөрөө хичээл ном одоо яаж төгсдөг нэлээд санаа зовхон их байна да. Ээжтэй ч надад тусалж чадах юм уу гэж боддог. Ээжтэй тусалж чадах юм уу? Эмчлээ ирүүл тодоо ямар ч дахин яас төлөвлөхгүй. Тэгэл өөрөө юм нэмч болоод ээж таалаасаа хандирнаа л гэж. Жавцан толмынхаа хүсэл мөрөөдлийг биелүүлээд хүний хэмжээр 6 жил тэтгэлэгтэй сурах эрхийн бичгийг олгохоор ирсэн юм аа. Ээжээ охин дийцчлээ. Ахламжийг гардуулж өгье. За баярлалаа. Охин надад эмч болоо таныгаа эмчлээ. Тэгээ дүү гурал аз жаргалтай сайхан амьдрнаа. Сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөөдлөөр дүүргээд хамтаа бүхний бүтээн гэж итгээрэй хүмүүс минь мөрөөд хүслэгийг нэр төсөн мөрөөдөл биелдэг юм энэ нэвтрүүлгийн хамгийн хайртай үзэгчдийн нэг нь бас би. Тэгээд энэ нэвтрүүлэг маань 10 жилийн байгаа тэмдэглэж аваад маш их баяртай байгаа. Тэгээд та бүгдийн минь мөрөөдөл биелээсэ бүх хүмүүсийн мөрөөдөл биелээсэ гэж хүсэж байна. Мөрөөдөл биелдэг зүрхээ итгэлээр дүүрэг зүгээр суулгүй өргө шалхаа алтанаар бүгдийг эдэг сайхан бүхнийг далан
санаа сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөдлөөр дүүргээд хамтаа бүхнийг бүтээн гэж итгээрэй хүний хорвоо дэндүүжин дэлгээр харвал замаар ургаш шалхаад хүсэл мөрөөдөл биелэх юролтой хүний хорвоо дэндүүжин дэлгээр харвал замаар ургаш шалхаад хүсэл мөрөөдөл биелэх юролтой сайхан бүхнийг далан санаа сэтгэлэн өдрөг байлгаарай халуун зүрхээ мөрөдлөөр дүүргээд хамтаа бүхнийг бүтээн гэж итгээрэй